Коронавирусын халдварын эрсдлээс сэргийлээд ерөнхий боловсролын сургуульд цэцэрлэгийн үйл ажиллагааг өмчийн хэлбэрээс нь үл хамааран эрх даваагаар эхлээд 3 дугаар сарын 2-ны өдөр хүртэл төр хугацаагаар хаахаар болж байгаа. За энэ шийдвэрийг өнөөдөр улсын онцгой комисс гаргалаа. Монголд одоогоор коронавирус бүртгэгдээгүй. Гэхдээ бүгд найрамдах хятад ард улсад халдвар авсан хүний тоо нэмэгдэж байгаа учраас эрсдэл өндөр байгааг эрүүл мэндийн сайд хэлж байна. Эрүүл мэнд амь насны эрсдэл үүсэх ийм нөхцөл байдал бол хаалга төгссөн. Бүх нөхцөл байдал үүнийг хийж байгаа учраас бид нэр сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг сар шинийн баярыг дуустал өөрөөр хэлэх юм бол 3-р сарын 2-ны хүртэл хаах. Маш тодорхой. Хаах. Ийм одоо нөхцөл байдлыг бол бид нар олон үндэслүүдээр тулгуурлаж санал оруулж байна. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайд ёо Баатар бэлэгт. Ерөнхий боловсролын сургууль эмнэлгийн үйл ажиллагааг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр 2020 оны 3 дугаар сарын 2-ны өдрийг хүртэл төр хаах. Сангийн сайд Чэ Хөрөл Баатарт. Шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах шаардлагадах санхүүжилтийг шуурхай шийдвэрлэх. Зам тээврийн хөгжлийн сайд Улсын онцгой комиссийн гишүүн БНК Моголанд. Эрүүл мэндийн яам мэргэжлийн хяналтын ерөнхий газраас гаргасан зөвлөмжийн дагуу нийтийн тээврийн хэрэгслийн эрүүл аху халдвар судлалын нөхцөлийг сайжруулж хамтран ажиллах. Аймаг нийслэлийн засаг дарга нар Улсын онцгой комиссийн дарга нар олон нийтийг хамарсан төрөл бүрийн арга хэмжээг зохион байгуулахыг түр хугацаагаар хязгаарлах. Тэгэхээр энэ бүх шатны аймаг нийслэлийн засаг дарга нарт үүрэг болгож байна. Сурагчдын хичээлийг дасалтуулахгүй тулд хичээлийг захимаар болон радио телевизээр орох юм байна. Одоогоор коронавирусыг эмчлэх эмчилгээ дэлхий дахинд багхгүй. Манай хоёр хөршөөд өвчлөл гарсан учраас иргэдэд эрсдлээс урьдчилан сэргийлэх мэдээллийг гар утсанд нь мессежээр хүргэх санал гарлаа. Мөн одоогоор манай улсын эмнэлгийн амбулаторийн үзэлгийн 10% томоо төсд өвчин эзэлж байгаа нь өндөр тоо. Хэрвээ эрсдэл үүслэх гэхэд эм тарианы нөөц хангалттай байх ёстой. Үүнд шаардлагатай 5.3 тэрбум төгрөгийг шийдвэрлэж өгөх хүсэлтийг эрүүл мэндийн яамнаас гаргалаа. Асуудлыг засгийн газрын хуралдаанаар шийдвэрлэнэ. 2020 оны 1-р сарын 3-ны өдөр анхны